За, энэ хөөе хөөе хөөе. Энэ үс ингээд толгойд ирэх нь. Ингээд яг энэ талын халзай харагдана. Жоохон халзай харагдаад байдаг талтай штэ бас. Хөөрхөн байна. Би ч уг нь угаасаа хөөрхөн л дээ, би Би ямар юм? Халзан байна уу гэж асуусан. Зүгээр юм. Халзан биш юм. Миний ямар юм? Гоё гоё. За. За за. За, 1 2 3 и. Hi guys. Hi. Дараа нэг чинь Бүдэн дүү. За, өнөөдрийнхөө бичлэгээр бид хоёр эргэн ирэлтийн бичлэг хийнэ. За, энэ нь болохоор юу вэ гэвэл хоёул буцаа явуулт хэвцээс юм гэж. Энэ нь болохоор шүү дээ, бид хоёр нэг нэгэндээ мөн ялгаагүй 5 5 үг өгнө. А гэхдээ энэ удаа шүлэг зохиохгүй. 5 5 үг өгөх байсан юм уу? Мэдээгүй шүү дээ. Тэгээд тэр 5 5 үгийг ашиглаад freestyle хийнэ. Тэгээд бид хоёр ийм random уран бүтээлийн бас уран бүтээл бас төрөх гэж байна. Тэгээ random beats-нээ тавиад тэгээ ямар нэгэн одоо зохиолтын хугацаатай явах юм уу, хоёулаа хугацаагүй явах юм уу? Ямар юм чи ерөөсөө нэг хугацаагүй болол ерөөсөө хязгааргүй болчиход байгаа шүү дээ. Үгүй ингээд зохиох одоо нэг тойлоо нэг бэлддэг шүү дээ. Бэлдэх юм уу, бэлдэхгүй юм уу? За яг уу Бэлдэх үү? нэг 5 минут юм уу? За тэгээ тэгвэл 5 5 минут л үгүй яах уу? За тэгээ тэгээд эхлээд үгээ ячи заяа тэгвэл. За яаж яах сүүлийн нэг Ус уухгүйгээр насан туршдаа кофе ууж амьдар гэвэл би кофе ууна. Би л ус уу. Би кофе л ууна. Та тэгээд намайг яхад хүчирхийлээд ийм зодооны арцаар хараад байгаа юм бэ? Үгүй одоо нэг наад чи ажилласан байгаа Тэр. Ярьдаа. Ярьсан л байгаа үстэй 1 2 3 1 2 3. За ингээл үргэлжлүүлээ явчих. Нэг сонсогдохгүй бол биш хаа. Тэр та яагаад шууд нэг тийм хилэнгийн харц Хилэнгийн харц ороогүй цаг орж ирээд штэ. Хурдлаач. Тэгээ яа үүнийг ойлгоод яаж байгаа ч тий. Өөр чинь цагруулж юм гоё гүйж байгаа. Одоо ямар ч үг хийсэн ядгийн тэгвэл. Болно болчлоо. За. Хин за бичээд байгаа өөрийнхөө үг. Хайчултаа чи. Үгүй нэг нэгээ үгээ солилцсон штэ. За. Тэг тэр мэрийг аятайхан хэлдэ. Яагаад муухай аашлаад байгаа юм бэ? Миний үгс. Миний үгс. За. Би бас яг миний үг гэж биччихсэн чи. За. Хэлээ штэ тэгээд. Нэг нь юу юм бэ? За чиний нэг дэх үг. Байгаль ээж. Хоёулаа яагаад нэг юм за байгаль ээж. Хоёр дахь нь аавын тал нутаг. За гурав дахь нь шаналсан сэтгэлийн бодрол. Бодрол модрол гэж ямар үг вэ? Бодол гэсэн үг. Бодрол гэхээр урлагийн холдгийн. За бич. Хүн яана хүн амьтан үзчих юм бол юу ч Бодрол, шаналсан сэтгэлийн бодрол. Яац зовцон үгтэй дуу вэ? Шаналсан сэтгэлийн бодрол. Бодролж гэж байгаа шиг. За дараагийнх нь өнчин ботгоны нулимс. Өнчин ботгоны нүл. Яац шаналсан юм тийм зовцсон яг миний дуу. Ботгоны нулимс. За дараагийнх нь тулип цэцгэн хүлэмж. Оо ямар амар утгагүй юм бэ? Тулип цэцгэн. Энэ ямар ч урлагийн мэдрэмж алга тийм манайхан. Хүлэмж. Дараагийнх нь хүлэмж. Сүүлийн үг. За. Болзоотын бор толгой. Болзоотын бор толгой. За. Тав дахь үг бол шал утгагүй санагдлаа. Гэхдээ яг вэ би чинь юм бас урлагийн чадварлагийн бас уран бүтээлч хүн болохоор бас цаана болзоотын бор толгой. За чинийх. Би бол үнэхээр нэг юм тийм өөрт чинь юм хайрласан үг өгч байгаа байхгүй юу? За. Хич хөөргүй юм. За. Нэгт. Уудам тэнгэр. Хоёулангийнх нь бараг эхний үгнүүд холбоо үгнүүд юм шиг. Үгүй харин тийм яг нэг тийм аав ээж нутаг мутаг орж ирээд байгаа юм чи яах юм өөр ирэхгүй за. Арслан барын сарвуу. Хүүй. Нөгөө бүр цэцгэн талбайн хүлэмжээс минь долоон дээр үг байна хүүй. За хоёр ямар бол ийм ярьд юм бэ? Хоёрт, гуравт. Шувуун сүрэг. Гуравт. Шумуулын шүнгэнэ. Юу яриад байгаа юм бэ? Тавт. Намрын налгар нар салхи. Намрын наалгар нар салхи. Ямар тэнэг үгнүүд чи ч мэдрэмжгүй юм биш үү? За. 6 тарвага. Та сүүлд уур үргэж ийм үг өгөө үсттэй. Худал мурдал ёстой чи яава мава гэд бараг зодон алуурын харцаар харадсан байж. За 5 минут бэлджээ. 5 минут тухтай яадаг юм бэ? 3 минут. Хөөе юу илээ? Оо зүгээр л үгээ хараад сайхан явах үлээ. Тэгвэл бэлдэж яадгийн. Шууд л явъя л доо. Би Тийм үү? Тэгээ л доо. Өө, шууд явах юм уу? Тийм, тэгвэл би ямар хэрэг байгаа? Я, тэгвэл хоёлаа юу copyright free, copyright-гүй тийм юу болчих. Нусаа сайн татаад агаар нусанд орно. За. Building your online business? Go to Wix.com and set up. Хөш хойлоо хойч дуугарах чаа. Хажил тэнэг л үзчих. За. За, энэ бид тэр нөгөө нэг freestyle beat copyright free гээ хайгаад үзчихлээ. Тэгээ одоо энийг тавина. Би нөгөө нөтөө гаргаад. За. За, яах юм? Хожигдсон түрүүлж эхэлнэ. Угаасаа л ойлгомжтой шүү дээ. За. 3 юм уу, 1 юм уу? 1. За, 1 2 3 И. За. За, бэлэн үү? Жоохон чангалаад өгье. Би энийгээ тайлаа жоохон хэмжээний барьчихъя. Хаана барих вэ? Энэ доор идэв лүү? За, энэ хэсгээр. Энэ за тэгэл. За. Чи жоохон энийгээ бас ингэж яагаа. За. Yeah. Байгаль ээж. Yeah. Yeah, байгаль. Ой, уг мөн жолны Yeah. Сонсч бай суга минь. Yeah. Байгаль ээжийн нотыг аавын талуу. Yeah, аавын талууттай очихдоо би шансан сэтгэлийн бодролыг алга болтол амьсгалтай. Yeah. Юу гэнэ? MC Бүтэ. Yeah. Аа. Аа. Ява. Миний нэр Даваа, олон улсын Даваа гэж. Ингэж муу хулгайлахгүй. Хулгайлаагүй штэ, зүгээр дунд нь ингээд жоохон чимэг явж штэ. Сонс сонс. Дуусаагүй болоогүй штэ. Yeah. Чадваргүй юм бэ ямар. Би ямар өнчин ботход нулимс биш дээ. Шаналх уу үгүй. Yeah. Yeah. Нүдэн амьсгалаа түлэвсгийн хүлэмжинд би алхаж байлаа. Амар. Yeah. Болцоо бор залуутайгаа болзотын бор толгойд уулзаж байтал аавын тал нутаг санаанд орж, yeah. Өнчин ботхны нулимс орслаа, yeah. Уу, кэр па па па. Чу. Иха гэж. Yeah. Yeah, за. Болсон юм уу? Болно штэ. Ямар их ая өгдөг юм бэ? Яа, чи зүгээр ингээл yeah. Yeah гэл үгнүүдээ хэлээл дуусгачихдаг наасан зүгээр ингээл байгаль ээж болзотын бор толгой. Хүн Yeah гэл яаж freestyle хийж болно? Үгүй, чи наадуулыгаа ингээд өгүүлбэрт оруулаад тэгээд дунд нь Та ингээд тэгвэл мундаг юм бол тийг тэгвэл. Би одоо тэгэх Миний freestyle-ыг би өөрөө мэдж байгаа юм байгаа зү. Хаашаа би дунд нь зөндөл юм хийгээд зү болзот бор залуу малуу гэл би. Ёс ёс хийгээд. Өөрөө сонин мөнчин ботхны мөлмөс шиг. Нэг сонин нөгөө нэг ботхны тухай дуу байдаг штэ. Нэг тийм. The dewy skin cream from Tatcha with a rich, creamy feel. For Би чи тэрийг очиод би зогсоогоод шалгачаад ирье заяа. Зөө. Тэгсэн чинь энэ бүхэн явагдаагүй байвал яах вэ? За болчих. Бодлоо өөртөө гоё ая тавих юм бол би гомдно. За. За, ингээд MC-гийн суг сугны ус арай. Уудам тэнгэртээ шүтэн залбирсан гарслан барын сарвууг шуун сүрхтэй хослуулж ирсэн монгол хүн би. Шумуулын шүнгүнэн хүртэл чихэн чимэгтэй намрын налгарнаар нар салхи уул ус шороо. Би монгол хүн. Yeah. Оо, би бүр алаад байгаа юм шиг. Дотор гоц зохиосон бай. Би яагаад ч ялагдах очоогүй. Тарваганы мах агнаж иддэг. Би монгол хүн. Oh yeah. Уудам тэнгэр. Бүдэ суган өгсөн үгнүүдийг би аймар сүүл холбож freestyle хийж байна. Миний нэр Дарай Бүдэгийн нэгч гэж.. За болж байгаа юм шүү. Дахиад нэг 30 секунд явах юм уу? Би одоо тэг бүх үгээ ашиглачлаа шүү дээ. 30 секунд юу явах юм бэ? Би бүр аймар тал нутгийн бүр рэпер мэперүүд нь одоо надад санаа авлаа. Шумуулын шүмрэн хүртэл чихэн чимэгтэй. За. Одоо тэгээд Яагаад би энэ удаад ялагдана вэ? Үгүй. Үгүй би. Энэ угаасаа чи ялагдчихлаа. Та бүхэн манаас эхний раунд дээр хэн ялсанг бас тунгаагаарай. Бас Пүүдээ бол ялагдлаа. Тэр бас ямар хүн яг ямар үг өгөх нь бас айгүй чухал та бас. За, шаналсан сэтгэл юм яагаад юм шаналан сэтгэл мэтгэлээр шууд сэтгэл шаналж байгаа байхгүй. <laughs> Шууд ингээд үчин ботгоор хожигтой орж ирээ. хүнээс суралцаа зүгээр. Усгүй юм дадгүй. Дадгүй би. Дахиад явах юм уу? Дахиад явахгүй тэг ингээд дуусгачих юм ямар. Раунд 2 уу? Тийм. За, раунд 2. Чадахгүй алдсан. За. За, раунд 2 үг. Раунд 2 үгс. Яа! Яава. За, Хөш хоёр дахь жоохон өөрөөр хий л та. Хоёр дахьгаа яаж хийх юм? Дуулъя л та. Би дуулж чадахгүй шүү Чадна дээ. шүү дээ, чадна. Караокед ороод яадаг лээ. Тэгээ яаж юун дээр дуулах юм? Ямар ч хамаагүй энэ дээр наадхан дээрээ. Энэ дээр яаж дуулах юм? Энэ хүүтэд байгаа ч. Дуулдаг ая гэж тавьчих гэж. Хэтэд байгаа ч тий. Яасан юм? Чи худлаа өгүүлж чадахгүй хараа өөрийнхөө давуу талыг ашиглаж дуулж чаддгаараа намайг доромжлох чинь хараа. Ямар муу хүн бэ? Доромжлох чинь шиг. За яг хөө би чамд шүлэг зохиох боломж өгье зөө. Би бол хараач шүүд юу. Аа. Хүй, нүүрнийх нь хэв нь үлдчихв яа. За яах юм За тэгээд? раунд хоёр яваа би. Тийм бол соомнод чинь яах гээд байгаа юм бэ? Болцлоо. Боллоо. Би болцлоо. За. За, үгээ бичээрэй. Бэлэн үү? За. Цэцэгийн соёо. Цэцэгийн соёо. Яагаад нэг ийм тэнэг тэнэг үг өгөөд байгаа юм бэ? За, кодигийн шивэр. Кодигийн шивэр. За. Өө тавч гэж. Барилдааны талбай. Барилдааны талбай. За. Байцаатай цуйван. Үгүй та бид хоёр чинь ямар сонин юм бэ? Үгүй. За би чинь сонсъё даа. Үгүй энэ бүр яг ижилхэн юмнууд болоод байна. Тийм үү? Та одоо ямар солиотой юм бэ? Яагаад хүнтэй ижилхэн бодоод байгаа? За. Баавгайн алгадалт. Үгүй яана. Алгадалт. Батганы толгой. За та дандаа энэ өөртөө холбоотой юм үг бичдэг юм. Толгой молгой гэдэг нэг юм заваа. За бичээд ав. За. Кодигийн сүүл. За. Нүдэн гоо. Оо чи сүүл. Нүдэн гоо. За. Хатсан навч. За. Солонгос хоол. За. Таавчиг. За. Дүүгийн хөөрхөн царай. За эхлэх үү? Одоо та эхлэх шүү. Өө ялагдсан ял юугаар л эхэлж штэ. Хайчлалаа авгаар л эхэлж штэ. За дараагийн бит. Тэг шууд хийчихлээ л та. Хоёр дахь нь тавилаа шүү. За явъя. Наа чаараа аймар сайд стори энэ тэр гэдэг штэ. Тэгээ яах юм би шууд л тавиад байгаа штэ. Хаанаас нь чамаагүй. За энийг тавилаа шүү. Олзт бүл инээ. За за яг хуу. За хүй. Оо за. Ямар ямар дорцсон юм бэ? Шууд л дайрах юм. За 1 2 3 э. Өмнөөсөө ингэж хожигдсан. За. Би одоо өмнө нь яг өөр юм гаргасан. Одоо энэ чи өөр юм гаргах гэж. Тийм үү? Эхлэн явж байна. Neath the stones that once was my home. Yeah, надад аюу. Yeah. Энэ най надад таалагдж байна. Миний онгодыг дуудаж байна. Yeah. Энэ дууг сонсоход. Эмэгтэйгийн соёо боддон. Yeah. Yeah. Oh yeah. Oh. Яг хүний дундуур гай болж орж ирээд байгаа юм бэ. Хараа шууд онгоц зайлуулчихлаа. Ээ, онгоц минь хайччаа алга болчихлоо одоо. Битгий ингээд хүний аялал дундуур гай болж орж ирээд байлаа. За ямар хэрүүл чи бэ? Хааш юм бэ? Чи яваад байгаа шүү дээ. Эцээ ахыг ярьсан чинь хэрүүлийн онгодоо орж ирж байна. Мэдэж гин үү? Сонс. Сонс. Э, тийшээ харсан чинь Коди сууж гин, Кодигийн хөөрхөн шивэр, эндүү хөөрхөн үнэртэй. Yeah. Цонхоор харсан чинь мод ногоон байна. Барилдааны талбай хажууд нь байна. Юу гэж байгаагаа би мэдэхгүй байна. Гэхдээ ямар тэнэг өгдөг урлагийн мэдрэмжгүй хүн бэ? Надад чинь надад үнэхээр таалагдчих юм. Дааш надад онгод байхгүй байна. Ихчээ би өлсөөд байна. Хоёулаа өнөөдөр байцаатай цуван идье. Тэхүү. Ихчээ. Таныг харсан чинь жоохон уур хүрээд бавган алгадалт хиймээр санагдаж. Энэ бүр аймар гоё аянаасан. Бас би Батгаа шахаж Батханы толгоогоо гаргамаар санагдаж байна. Ямар заваа юм. За ингээд Чи үнэн явахгүй нь. Яаж байгаа би? За явах байсан юм цаашаа. Ямар болоор би дуусаагүй шүү дээ. Одоо боллоо. Боллоо. Намайг дуусгаж явах чинь надад гай боллоо ингээд дуусгая даа. Надад бол үнэхээр гай боллоо. Нараа Коди онгоц харж тэр цонхоор. За. За одоо минийх үү? За. За тавьчих уу нэг шууд. Тавь тавь. Кодигийн сүүл нүдэн гоо хатсан навч солонгос хоол. Чиний ингээд гэхдээ үгнүүд чинь өгүүлбэр чинь хоорондоо ямар ч авцалдаагүй нас. Таны ч гэсэн авцалдаагүй. Цэсэгийн Үгүй үгүй үгүй. Өөрөө чинь зохиогоо дуулж байгаа нь. Одоо би энэ бүгдийг хоорондоо авцалдуулна заа. Одоо харж бай. Кодигийн сүүл нүдэн гоо хөөрхөн юм хатсан навчтай солонгос хоол идсэн юм яагаад гэвэл Кодидөө үлдсэн хатан навчтай солонгос хоолоо би өгмөр байна, өгмөр байна. Кодигийн сүүлэн годгоноод эргэлдээд эргэлдээд яагаад гэвэл чи happy байгаа болохоор Кодигийн сүүл эргэлддгийг харна. Yeah. Аа. Oh yeah. Коди пүдэгийн хатсан навчтай хоолыг идсэн чинь пүдэ тавчгаа аваад Коди балбаж гарав, балбаж гарав. Дүүгийн хөөрхөн царай нь муухай болж хувираад Кодиг балбасаар бай. Балбасаар. Ийхүү Коди айсандаа таавчган дээр нь шээлээ. Аа, миний үг энэ хэр дууслаа. Пүдэ харин надаас айсандаа кофегоо ууж байна. Yeah, MC дээр байлаа. Намайг ингэж муу болгоно гинэ. Дүүгийн хөөрхөн царай энэ тэр гээд яг ингэж чи зүгээр зодоод очиж байгаа шиг. Кодигоо тавчгаараа балбаач гэж байгаа. Ямар аим муу хүн бэ. За яах вэ? Зүгээрээ. Намайг ингэж муулах гэж болж явдаг юм бэ? Намайг үргэ зах хүн байвал уц story. Яагаад гэвэл Яа, за. Гэхдээ энэ бас жоохон хөгжилтэй юм байна те. Тийм бас болж байна. Энэ хойл хэдэн минут болчих сая? Энэ одоо бараг 20 минут юм шиг болчихлоо шүү дээ. Тийм үү юм хурдан уу? За тэгвэл За, хоёулаа ингээд раунд хоёр өндөрлөх үү дээ. Тэгээд бид хоёрын одоо хэн нь ялагч болсныг та нар коммент хэсэгт бичээрэй. Би бол өөрийгөө угаасаа эхний раунд дээр бол үцэн үцэн сүүлийн раунд дээр болохоор намайг ингэж зодсон эсвэл та бүхэн бас сүүлийн раунд дээр намайг ялуулаарай. Миний гоё бизнес намайг ялуулаарай. За, тэгээд энэ удаагийнхаа одоо энэ чинь бид хоёрын 80 дахь бичлэг болж, үгүй, 80 дахь бичлэг болж. Би чи яваад намайг ингэ тохиороо тохиодод ингэ өвтгöd байгаа юм нам. Би ч та хоёул нөгөө өмнөх бичлэгээ хэзээ хийх билээ? Өчигдөр хийсэн бичлэгээ. Мэдэхгүй шүү дээ. Энэ өө тэр нь үгүй шүү дээ, энэ чинь өмнөх бичлэгээ хийчээд Тэгээ энийг хийх юм уу? Үгүй шүү дээ. Тэрнийхээ нөгөө өчигдрийнхээ хийснийг хийгээд. Тэр чинь part 1 2 гэж орно шүү дээ. Эсвэл энийг хийчээд тэрийг энэний дараас оруулах юм уу? Энэ чинь хурдан янзлагдаад орчих тий. Янзлагдаж байгаа тэрийг янзалчихна. За, тэгвэл энэ ингээд бид хоёрын 79 дахь бичлэг болж орно. Энэний дараа бас бид хоёр гоё бичлэг оруулах байгаа. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсанд үзсэнд баярлалаа. Тэгээд 1 2 3 Би Нэна. Тэгээд бичлэгтэйгээ хамт байдагт баярлалаа. Like, share, subscribe хийгээрэй. Instagram Бид хоёрын бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Намайг ярих боломж олгож байгаа надад бас их баярлалаа. Эд дэвсүүлье. Тэгээд бас бид хоёрын бичлэгийг сэнгисээр хийж үзээрэй. Эд дэвсүүлье. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Bye. Миний нэр Даваа. Олон улсын Даваа. Давааны цадах Даваа, хамар Даваа, халзан Даваа, үлийн Даваа, өндөр Даваа, аймар Даваа, алдаг Даваа. Даваа гэж.